За 2 ёстой сонирхолтой гоё уралдаан болсон. Даваанамын Бат хоёр зүүн хөлд нүрээ бутсан. Дахиад зүүнд нүрлэн толгой ургалсан. Бүтээ эргээд гараад ирсэн те. Зүгээр Төвшин төгс начин бол одоо ер нь дутуу мэх хийх. За одоо хүний мэхэн дээр үлдэх одоо хоёроор Батбаяр хоёрын барилдаан зүүн даан шүүдгийн барьцан дээр Батбаяр шахагдаад бутсан. Зөрөөд өөрийн шахаа татсан. Мордсон, мордоон дээр нь дагаад эргэсэн. Ийнхүү эхэлжээ. Сумын за мөнгө тулга гэсэн шагаа шиг ир үедээ цэвэрх Эвтул компани. За өмсөөд бутсан. За зоригтой ер нь өөрийнхөө хийдэг бүх л мэхийг бол одоо Бяртай заанд хийж үзэж байна. Хоёр ч удаа зүүн нэгийн давааны хамгийн түрүүнд аймгийн цэргийн начин Дорж дүрмийг зүүн сугдаж хөнтрөөд түрүүлж исэн юм бүх. Өнгөрсөн жил Ангаа аваргатай үлдээд. За ачсаа! Ачаад аваад явсан. Ай яй яй яй. Баруун гэрэл за таавар будаа шүү нэгийн даваад. Их ажтай харагдаад байсан. За том үе юм да, тэгээд их урт холоос яг өвдөгний нүдэн дээгүүр чахлаад ачсан. За улсын за од баяр сумын за учрал баяраар давсан. Дээлж бариад дэлгэцний барьцан дээрээс ачсан. За мөн гангаа ачсан. Улсын арцга мөнх баяр аймгийн начин Ширвийг урд дураа гудтаад өвдөг шороо дууллаа. Хутгах нь мордно. За дээш за хутгах га бутсан баруун. Зөрөөд өөрийг хутгах гээд бутсан. Мордсон, мордоод сэлгээ мордсон. Мордоон дээр нь дагавж өмрөөд аваа явцсан шүү. За Өвөрхангай аймгийн Баруун Баян сумын яриад Радиатор сервис компани Сүд спорт рооны аймгийн начин Довдонгийн сумын явуулаар улсын зан циркийг мордоход нь дагуулж өмрөөд нэг давлаа. Мордсон доо энэ дархан мордоод зүүн дайраа чавчаа мордсон. Дагуулад ганцхан өмөрцсөн. За аварга бол давхар шүдэгний барьцтай болсон юм байна. Одоо урд дураа ганцхан цохиод араар нь хашиж мордоод голлоо дайрчих байх. За энэ улам л шигдээд байдаг аваргадаа. За энэ Увс аймгийн давс сумын хариат аврагч спорт руу Увснуур дэвжээний улсын оюун бол давхар шүдэгний барьцан түрээд ирсэн. Авсан баруун зүүнийг гоё авсан. За суулгацсан байхаа. Дорногов аймгийн айраг сумын хариат алдар спорт руу хутагтын хүчтэн дэвжээний аймгийн За баруун алдалж буцаацсан. Тэгээ зүүнд нэг сайхан үрсэн. За үлдсэн байхаа. Нэг мушгаад буцаацсан. За ер нь бүх л юмаа хийж ин да. Алсын шүүдэгний барьцан түрээд бариад авсан. За их хөөх юм бол одоо аюултай. Шүүдэгний барьцан дээрээс за Батөлзий заа бол одоо дээш нөргөөл мөхөө хөндийхэн гаргаж ирээд одоо гүйцээх байх. Айхтар тэг шунч өгөхгүй байх. За Хэнтий аймгийн Өмнөдэлгэр сум яриад автобус нэг тэргүүн саруул зам Эрдэнэс Critical Minerals компани хаан хэнтий аварга дэвж. За утгаас суулгацсан шүү. За сууцсан байхаа. Суулгачих шиг болсон. Зүү утгаад. За энэ За гарцаагүй юм байна. Сэлэнгэ аймгийн Мандал сумын яриад төрүүлж Хадбаатар аварга үзүүрлж исэн гэдэг. За зүүн талд улсын харьцаг бэлгүүтээ Завхан аймгийн Нөмрөг сумын яриад аймгийн чинь ням доржоор давлаа. Зүүн мордож урагшин зөрүүш татаад Арангай аймгийн хотон сумын яриад улсын начин мөнгө жаргал аймгийн заа Өсөхбаяраар нэг давлаа. За мөнгө жаргал начин энэ дээрээс зүү ашч мордож хуураад урагшин зөрүүлээ татцсан. За Өвөр Монгол мөхөд бол одоо гიშгэ татаа гэж хэлдэг мэхтэй. Нэг давлаа. Алсын зүүнний барьцан дүрж өргөж гаргаж ирж араар нь хашиж мордоод Төв аймгийн өндөр ширээ зум яриад дүнжин гар уг дэвжээ сүлд спорт руу заамар өгөөмөр хайрхад орны өртөө Батгаан транс компани үг. Улсын за хөдөр болго цэргийн начин мөнх хонтон гор давлаа. За бас гоё барилдаан шүү. Улсын начин хавирсан, хавираад ламжид ард нь гарсан их саруул начин. За баруун онгодож дайраад Увс аймгийн Ховд сум яриад Алтарган констракт аймгийн начин өлзий сайхнаар давлаа. За төмөн начин мөн айхтар за давхар ачаахээсээ бол халт тогтсон юм байна. Эренчиж бүгдрийг. За хөвдрүүлэг за баруун мушгид тонгороо дамжиж алсын сүүний барьцан дөрвж хүрээд өргөж гаргаж ирж баруун талд ашч мордод давсан. Улсын начин оргил бол дайрч баруун давхар ачаад авсан барилдаа. За өнөөдрийн нэгийн давааны барилдаа их гоё болж байна. Баруун талдаа хавирах хавираад дамжиж ард нь гараад. Баруун онгодоод өвдөг зүүн талд нь онгодсон Догдоржийг Бүрнээгийн Баянкүн хачин. За, Ховд аймгийн Мөнх-Хайрхан сумын яриад Эрдэнэ шим компани чир. За, урдуураа хөнтрөө дөрвөлдүүлсэн гүйцээсэй. Ховд аймгийн Буянт сумын яриад алдрын. За, Бүрүүдавь Арслан баруун суганд нь сэжсэн. За, сэжээд одоо Хашир Арслан зүтгэхгүй байгааг харж байгаа бах. Хутгуулах юм давхар ачуулж байгаад үлдээд одоо дарч нь энэ. За, төөлөөд алсан дүрсэн хутгуулсан. Одоо харин урдуур нь алхаад цацчин та. Хөмөрсөн хөмрөн дээр нөмрөө чинь. За, тэр арын сурцтай дасгаж байгаад ганцхан сэжээд дамжид алсан шуудганы барьцаанд хүрээд хутгахад нь утлааг нь гаргаад сэжээд дайрцсан. Талтайных нь удаашруулалтыг бүгдээрээ харцгаая. Баруун суганд нь шуудганы барьцан дээр сэжээд дайрахад нь давуулаа гуйдсан юм байна. Бат Эрдэнэ баруун. За, баруун мордоо баруун хавираа. За, хашч мордоход нь харин үлдээд дарцсан. За, баруун талдаа босгоцсон юм байна. Хөнтрөө босгоцсон. За, Булган аймгийн 3 болог сумын яриад Булган хангаа. За, төр тогтох цэнжигний барьцан дээрээс суулаа төөсөн суулж хөөхт нь дагуулж мушгаад өвдөг шороодуулсан юм байна. Жилж байна. За, биеэр жижигдэхгүй барьцанд их сайн тэвчээртэй. Үлдтгэл хүндээ мордсоо мордод тутсан. Нааш нь голлуулчихдаггүй бол удсуул. За, баруун мордох гэж ураад урагш нь маш их. За, аймгийн заа их баяр улсын начин төр болдоор шуудганы барьцан дээрээс зүүн талдаа хутгаад дамжиж хөмрөөд нэг давлаа. Гарцаагүй баруун чи би гэж. За, аймгийн заа сэрчих. За, шуудганы барьцан дээрээс суулаад Завхан аймгийн их хүү сумын хариад Завхан даян дэвжээний их улсын начин Жимэл бандан өрүүлсэн хүн бол Бат Эрдэнэ аварга. За, 2000 оноос хойш бол одоо Санжаадан аварга байгаа. За, мушгаа дүр хөллүүлээд алсан шуудганы барьцан төрж. За, урагш нь дарж өвдөглүүлээд. За, давхар шуудганы барьцан дээрээс урдуураа хөнтрөөд дайрч голдож мөргөөд давсан юм байна. Өсгөдөр начин Батчулуу. За, сугадаж мушгид дөрөв хөллүүлээд мөрөөг Өсгөбаатартай барилдаж байна. Мордодгүй. За, тэр саяных тун сайн мордоо шүү. Цээжний бяр арал ааглж тогтоод яваад байна. Мордоод урагшаа өнтөрдөг чинь харин зөв шүү. Мордож урагшаага хөнтрөөд энэ. За, хойшоо бол одоо хоёр зүтгээд явсангүй голын явах. Цэргийн арслан дэлгэрийн зэрэг юм. Аймгийн арслан хадан зоригтоор нэг давлаа. За, баруун талдаа давхар ажиад буцаж баруун хутгаад. За, аймгийн урд арслан Төрмөнг аймгийн зам Баяр жаргал хоёрын барилдаанд Төрмөнг үлдчихүүл гэмээр одоо харагдлаа. Шуудганы барьцан дээрээс толгой зөрвүүлж хаалаад баруун сугадаж өгөөд мушгисан мушгаан дээр нь 16 хос. За, зүүн давуулаад хөмрөгт нь одоо гар тулаад үлдсэн. За, дүгэр дөрж начин. За, шуудганы барьцан дээрээс давхар шууд. За, дутуухан за зүүн талд ганцхан таллаа. Архангай аймгийн тариат сум яриад. За, энэ хурц арслан Батцоожийн шуудагдаад түрж дайрдаг барилдаа. За, Батзуурын зүүн таллаа. Үлэгдэж. За, алиг үсний барьцан дээрээс тойруулж шахад татаад. За, алиг үсэн дээрээс ингээд эргүүлээ тойроо татчихдаг. За, аймгийн арслан цэрэн шуудганы барьцан дээрээс хөөгөөд дайрсан Өсөхбаатарыг зогсож л болохгүй. За, тэр чигт нөгөө дайрцсан. Хөвсгөл аймгийн цагаан үүр яриад аймгийн арслан Өсөхбаатараар нэг давлаа. За, дүүгүрдсэн аймгийн зан Тэгш баяр. За, Төв аймгийн Эрдэнэ санд сум яриад аймгийн зан Тэгш баяр. Баянхонгор аймгийн арслан Мөнхтэйгийн Батцангалыг дүүгүрдээд. За, зүүн талд нь онгодож дайраад Дундгуй аймгийн 3 сайхан сум яриад. За Дундговийн Чойжилсүрэн Булганы Эрхэмбаяр арслангууд нэгийн даваанд онолттой харсан. Аранган чулуутай аймгийн арслан Чинбат хоёрын барилдаан юм. Чинбат сугадаа буцахад нь Төрбат үлдээ төлийг аваад эрэлтсэн. За Төрбат давсан байх энэ дээр. Зөрөө давлаа. Арангай аймгийн арслан Жаргалсайханаар давж байна. Увс аймгийн Түргэн сумын харьяат алдрын спортоор Увс нуур дэвжээний юх дагуулаад хөмөрсөн хурц арслан Наш Нэмрэлийн барилдаан. Шилдэ давхар хамсан Сүхбаатарын ган эрдний барилдаан. За Батбаатарын Дархан уулын Батбаяр Говь Алтан Бүм баяртай гэд. За ингэдэг баруун давуулаад авсан бол одоо хөөгөө явна урагшаа. За ер нь тэгээ баруун хөл цөмөлтэй хөөждөг. Мордсон мордог нь гаргаад мушгицсан. Эрдэнэгийн буян тогтох арслан Эрдэнэт мөнх Эрдэнэтэй онолтой харсан юм байна. За Увс аймгийн Давс сумын харьяат Эрдэнээр нэг давлаа. За зүүн талдаа бусгаад дамжиж шилдээд дайрцсан. За бусгаж тэнцвэр алдуулаад тэр чигт нь шилдээд голлож. За хинт. За өмсцөө Ангай архины Баярсайхан. Баяр баасан. Хүмүүшөө топ зам бүхэлдээ дэвжээний өөх аймгийн арслан Отгонбатын Баярсайхан Баянхонгор аймгийн Баян өндөр сумын яриад аймгийн арслан Төмөрбаатарын Бат тогтохыг заа түүртэхгүйхэн гоё өмсөөд давлаа. Булган. За Баярбаасангийн өмсөө тэр харагдчих тэр цаана. За Баярбаасанд өмсүүлсэн одоо бөхчүүдийн тоо өнөөдөр бас нэгээр нэмэгдлээ. Зүүн хаяч мордоод урагшаа хөнтөрсөн юм байна. Тэрийн чойжсөрөн Мягмар жаргалын Эрхэм баяр арслангуудын барилдаа. Сонирхолтой гоё байл. Зүүн сугадаа ухсах гээд зүүн сугадаан дээр нь хагалцгоо тогтчоод байгаа. Боллоосон барилдаа яаж үргэлжлэхийг харцгаая. Шилжүүлээд гаргах гэж шиг доошо дараа суусан шуудганы барьцанд дүрсэн. За одоо ер нь брэкэ бэрхэ энэ дээр яг тэгдэг тэр. За Баян-Өлгий аймгийн Цэнгэл сумын яриат Өлгийн хүчтэн дэвжээний бүх аймгийн хурц арслан. Зөрж өсгөл аймгийн арслан Уйсникагийн Батгэрэл сэлгэж хөнтрөөд за бас л барилдааны ур чадвар илүү гэдгээ ер нь холхон харуулсан юм биш үү. Аймгийн арслан Чинбатын алтан гэрлээр нэг давлаа. Эхэлсэн аймгийн арслан Бүмбаяр баруун хутгаа дутууцсан өргөө гаргаад ирсэн. За хоёр хөндөө эргүүлээд дүүгүрдээд Дархан уул аймгийн Орхон сумын харьяат алдар спорт руу байгаа байна. За шахаа татсан, мордохгүй дутууцсан. Дахиад шахаа татсан, хутгахгүй буцаагаад. За зүүн тал дээр бол мэдрээд дайруул хөмөр авирчих гээд байна. Буй тогтох. Баруун гар сухаа горцонд хүрсэн бол бас тэгээ зүүн хүний зүүн ташаа эвгүй шүү дээ. За гар сул яваад байдаг чи харин зөв юм болов да. За зөв байжээ. Суга руу цохиж авираад зүүн талдаа дагуулж авираад Сүхбаатар аймгийн түмэнд За мордох гэж хуураа тэр чигтээ баруун сугдсан барьцан дээрээ мушхиад Дорногов аймгийн Айраг сумын харьяат Стандарт Best Western Tech компани өөх. Айт Мөнхбаяр харцах дэлгэрийн зэрэн нямтай бэлгүүтээ харцах Мөнхбатын цэрэнтэй гэж оноолт гарч байгаа юм. Мордсон баруун талдаа хаяж мордоод Дундговь аймгийн Эрдэнэталай сумын харьяат хас үнэлгээ Эрхэн баяраар баруун талдаа хаяж мордоод нэг давлаа. юм уу та. Аваргын зүүн түрээ дутууцсан, жигээ тавилдсан. За барьдаад голлоо дарчлаа. Увс аймгийн Давс сумын харьяат аврагч спортороо насаа илүү. За аймгийн начин дахиад мордсон баруун. За тэгдэг юм а тэр. Увс аймгийн За зүүн талдаа хаяж мордоод давсан юм байна. Ирч спортороо. За баруун хөмрөөд залгаж тахимдаад Увс аймгийн Тэс сум харьяат. За Чойжилсүрэн өөрөө бол одоо зүүн онгонд суусан юм байна. Дагуулж суугдсан байсан мушкиад дутуудсан. Хагал цохиод буцаад байгаа дахиад мушгичиж одоо даруулчих юм. За харин мушкиад зүүн талдаа араар нь хаяж мордоод Дархан уул аймгийн Орхон сумын харьяат Янчка Эстра Арангай. За элэг бүсний барьцан дээрээс баруун талд нь тахимдаж дайраад өнөөдөр бол яг тэмцээн болж байгаа. За баруун хонгонд нь байран дээр нь сууж ганцхан дайрчаа явчлаа. Архангай аймгийн тариачин яриад аймгийн арслан Өнөр үеийн Батзор улсын начин Отгон цоожоор барьцтай. Оюун бол дарсны хөөгөө явсан шүүдгэний барьцтай. За дан шүүдгэний барьцан дээрээс хөөж дайраад Хэнтий аймгийн. За толгой зөрүүлээд баруун шуудагдсан зүүн сугдсан барьцан дээрээс дайрч мордоод дамжиж алсын шуудганы барьцан дээрээ арагш аймгийн арслан Эрболатын Гоплек урц арслан брекегээр хоёр давлаа. Зүүн. За амар сайхан начин зүүн наагаад шороод болсон юм байна. За саяын за дан шуудганы барьцан дээрээс баруун өмөрцөн. За өөрийнх нь зүүн тох хоёр бол харин сонирхолтой юм биш үү? 3-2 байж. Хутгаад буцахад нь бие суллаад дайрсан. Тэр чигээрээ дайрсан. Нямсамбугийн барилтаа. За бэлгүүтэй харцгийн зүүн тохоо. За бас зөрүүтэй байна. За улсын начин төгшин төгс толгой зөрүүлээд дарсан шуудганы барьцыг халаад тавьсан. Урд дур нь алхаад чагататай бутсан. Аймгийн арслан га эрднийг баруун сугдсан. Зүүн мордсон, мордоо тэнцвэр алдуулсан. За ер нь мултраа тогтож явсан. Өөрөө шуудганы барьцыг халаад дамжиж баруун сугдаад өгөөд явсан төгшин төгс. Зүүн мордсон, мордоо яг мултраад тогтож исэн юм барилдаан барьц задарсан. За зүүн дээр хутгасан, буян тогтох хутгасан, хутгаа гүйцээлээ. Сүхбаатар аймгийн Түмэд цогцсон яриад аймгийн. Самбуугаар хоёр давлаа. За зүүн. За баруун сугдаж цөхөөд баруун талдаа нэг хавираад буцсан аймгийн арслан Доржцороо улсын начин Тамирыг дахиад авирах гээ алхахад нь сөрж утгаад. За ямар гоё бид нар вэ? Яг гიშг. За хүдрүүлэг заа зүүн сугдаж урд дураа алхуулаад дамжиж араар нь мордоод өвдөг шороодуулсан юм байна. За энэ барил. За шүүдгэний барьцан дээрээс дайрч мордоод Улсын начин Сосорбарам аймгийн арслан Төр бат хоёрын барилдаан зүүн давхар шүүдгэний барьцтай эхэлсэн. За баруун хутгаж тэнцвэр алдуулаад өөрөө эргэж нэг тэнцвэр алдаж суучихаа шахаад л улсын начин Сосорбарам баруун талдаа шахаж мордоо давхар шүүдгэний барьцан дээрээс аймгийн арслан Төр Баттар хоёр давлаа. За улсын арслан Пүрэв давг аймгийн начин Ширэн давг хоёрын барилдаан баруун дан шүүдгэний барьцтай эхлэх юм байна. За Хурц арслан Төрмөнг аймгийн арслан Баатарал хоёрын барилдаан зүүн давхар шүүдгэний барьцтай. Улсын начин Жимэд Донтой аймгийн арслан Баяр хоёрын барилдаан зүүн дан шүүдгэний барьцтай эхэлсэн. За Төрмөнг баруун сугдаас сөхсөн Бадрал урд дураа хөнтөрсөө. За ганцхан одоо давуулсан барьцан дээрээс урд дураа далавчилж хөнтрөөд Жимэд Донтон аймгийн арслан Баяр хоёрын барилдаан зүүн давхар шүүдгэний барьцтай эхэлсэн. За зүүн давхар шүүдгэний барьцан дээр зөрж дан шүүдгэний барьцтай хоёлоо. За ширэн дав бүрэн давг арслан баруун сугдаж сөхөөд явсан мордсон дахиад мордсон. За гарцаагүй мордож дайраад Булган аймгийн Аршаан цум яриад алдар спортороо Булган хан дэмжин нэг давсан Пүрэв давг арслангаар хоёр давлаа. Пүрэв давг арслан наашаа дагаж эргээд. 13-ны өдөр баталсан юм түүхтэй байдаг юм байна. За шүүдгэний барьцан дээрээс дайрч тахимдаад Ховд аймгийн Чандман сум яриад бүтээмж тав. Хурц арслан Батцоожиг амлаж явсан харцагдаж өргөж гаргаж ирээд мэхээ гүйцээлээ. Увс аймгийн тест сумын харьяат гооны юм бөхчүүд. За зүүн талдаа зөрж хавираад Сумо бүхий олон улсын хэмжээний мастер Бадрал зүүн талдаа хагалт зогсон юм байна. Зүүн мордохгүй ухсан зөрүү хагалаад зогссон. За энэ бас айхтар мэдрэмжтэй энэ. Одоо зүүн мордохгүй ухсан тэр дотроос нь хагалт зохиод зөрүү дэвтүүлсэн. Тоглолтулсан. Барьцтай. За баруун хөлийн аваа цаццаа. Дорногов аймгийн айраг сум яриад алдар спорт руу хутагтын хүчтэн тэмцээний аймгийн начин Баяр сайхны Батцэрэг. За баруун алдалж аваад. Тэр л жойшин суулгаж чангаруулад ганц урагшаа алхаад цацсан. За яг л одоо тэгээ Батзөөр бол одоо сугаддаг, сөгтөг, морддог ийм хүнд бол одоо тийм үг хэцүү. Давуулах. За өмнөх жил нь бол одоо өндөр мөнгө Эрдэнэ харцаг. Аймгийн Арслан Батгэрэл зүүн гар шүлгэний барьцтай. Урдуураа хөлдөрсөн Төвшин төгсийг. За ангаа аварга мордсон мордоод энэ дагуулж за тэнцвэр алдахад нь арагшин зүрд даруулаад Дархуул аймгийн Орхон сумын харьяат алдар спорт руу Янжикээ даваа өгсөх тусам л одоо дажгүйхэн барилдаад байгаа Дархуул аймгийнхаа баяр наадам нэг төрөлд нэг үзэрлсэн юм бүх Ухсыгээ дарихт зүү хөмрөө дөрөв. Завхан даян дэвжээний бүх улсын начин Чимэд онд улсын начин Сосор ормоор 3 давлаа. За сугадаж хөөж яваа тэнцвэр алдаа хойшоо суусан аймгийн урд зарслан сугадаж хөөгөөд мушгаад араар нь мордох гээд. За Хэнтий аймгийн Өмнөдэлгэр сумын харьяат Лекер Сэнжиг элэгсний барьцан дээрээс дунгуйлдаж татаад зүүн талдаа. За тохоо алгадаад давхар шүлгэний барьцан дээрээс голлоо дайрсан. Аргагүй нэг араам аралж чадсны одоо баруун давхар шүлгэний барьцан дээрээс голлоо дайрцсан. Улсын начин Бүрнэгийн баян мөнгөтэй гэсэн барилдаа үлдсэн байна. За энэ дээрээс шахад татна араар нь хашаа мордсон. Булган аймгийн ишиг өндөр сум. За сугадаж За зүүн талдаа шахад татаад хэцүү яг тохирохооргүй юм бүхэл сонгож амлаж авч дээ гэж. Зодог атгаад авсан. Тамир начин тахимдаад бутсан. Наасаа. За энэ наагаач дээр нь тэгээд ямар ч барьцан дээрээс л зүүн наагаа ер нь тэгээд зайгүй байсан да. 2021 дэлхийн аварга Монгол Улсын гавьяат тамирчин. Пүрэвсүрэн начин гэж санагдуулам наалаа да. Зүүн наагаач бас гоё шүү дээ. За жүдогийн Адья сүрэн ирсэн байна. За Солонгосын бас тамирчин чөлөөтөхийн тамирчин гэсэн байх аа. Саяхан одоо дүрмийн дагуу шийдэж мэдэн дээ. За одоо л явдаг газар дагуулад мушгисан халж тавиулаад зүүн сөхөөд хөөгөөд мордсон мордон дээр нь дагуулаа мушгисан цагаан бант. Баруун dag. За Чимэд Бандангийн бар хөлийн авч цацаад Дархан аймгийн Орхон сумын харьяат алдар спорт руу Янжика аим чалгарч үлдээ. Өөрөө л зүүнд нь суудсан. Батзориг аймгийн Арслан Бадрал баруун сугадаад авсан мордсон. Хутгах болов уу гэж бодож исэн наадлын зүүн талдаа тогтсон. За Төвшин төгс үлдсэндээ Алсын сүүний барьцан дээр зүүн талдаа араар нь мордоод үлдлээ. Баруун тохой алгадаад дамжиж алсын сүүний барьцан түрээд за суйлаад араар нь залгаа мордсон. Баруун талд. За Бадрал зориг гаргаж зүүн сугадаад харин залгаж хутгаад Дорног. За хутгаа бол ер нь бас Өвөрхангай 9 зүйлийн улсын начин Бичтэр жижиг бүрвэл суугаад өсөхийг нь хутгахдаа одоо яг ингээ гараараа дараа суулгаж гаргаж идэг. За Увс аймгийн Сумын занд 3 түрүүлсэн байсан. Улс аймагт анх удаага баруун талдаа хавираад өвдөг шороо дамжаад хутгадагч болоосоо тэгж хутгах юм бол хутлаа. За тэр хэлээгүй юу. Увс аймгийн Давс сумын харьяат Ажны корпорац аврагч спорт хорооны улсын аварга бүрэн төгс аймгийн начин Батзоригоор дөрөв давж Тунчивгийн 8-д үлдсэн. За барууны алдлаад авсан. За энэс үл нэг гоё алдлаа суусан байна. Бүрэн төгс аварга зөрөө шүлгэний барьцыг атгаад авсан. Дотроос нагалж цохиод урагшин тэлээ өвдөлцсөн байна. За Сэрчэнхүү баруун давуулаад хутгасан юм байна. Хутгаан дээр нь үлдээд алсын шудаг аваад байран дээр нь дардсан юм байна.. Элэг хүзүүний барьцан дээрээс баруун талдаа суугдаа дараа нь хашиж мордоод авсан юм байна. Барьцтай Хан Хэнтийн Хурцарслан Ховдын Хурцарслан хоёрын барилдаан эхэлсэн. Дамжаа суугдаад өөгөө явсан. Шуудганы барьц бол баруун гарт атга дүүрэн байгаа. Зүүн гар бол сугдсан барьцанд дүрсэн, мордох гэж ураад урдуураа хөнтөрсөн, буцаагаад сөхсөн. Дагуулаа мөшгсөн. За, Хурцарслан Батцоож бол одоо зүүн гар зодогны суга онгоцгон дээрээс дараа атгасан, баруун гар элэг хүзүүний барьцтай байгаа байна. Барьцны хувьд, байрлалын хувьд бол одоо Хурцарслан Алтанцоожид аль аль нь л одоо давуу байна да. За, мордсон, их холоос зүтгээ мордсон, хөөсөн. За, харин хөөхтөн дагуулаа мушгицсан. Ховд аймгийн Чандман. За, толгойтой талдаа баруун талдаа дайрч мордоод мордоо мултраад хөөсөн. За, яг тэрэн дээр нь одоо дагуулад. За, дамжаа суугдсан аваргыг. За, саяны суугдаан дээр зүүн суугдаад буцсан. Сэнжигний барьцан дээрээс зүүн талд нь лавхан хонгодоод дайраа дамжаад элэг хүзүүний барьц болгосон Бадрал толгой уургалсан. Зүүн хөлд нь дутуу суугаад буцсан. За, сэнжигний барьцыг зөрж чадахаа шилжсэн. Баруун суугдаад авсан барьцтай болсон. Зүүн талдаа суугдаад авсан барьцтай болсон аймгийн Арслан Бадрал. За, суга онгоцны барьцан дээрээс толгой уургалж урагшин татаад. За, харин их сонирхолтой барилдаа. За, аймгийн Арслан Бадрал өнөөдрийн барилдаанд бас тун сайн барилдаж шуудганы барьцан дээрээс мордод тэнцвэр алдуулаад хөөгөөд дээрс дахиад мордож ураад дайрсан. Дахиад мордсон. За, мордоод тахимдсан зүгээр. Ер нь мордоод дайрсан хүнийг бол бас гол ясны барилдаа үнэлдэг. За, зүүн талд нь суга онгоцны барьцан дээрээс толгой ургалсан. Зүүн хөлийн шүүрээд зүүн шуудаг баруун сугдсан барьцан дээрээс нөмрөөд хөөсөн. Тогтонгуутаа мордоод дахиж хөнтөрсөн урдуураа. За, дахиад мордоод дайрахад нь хавираад үлдчих гээд байдаг. Энэ цээж иргсэн. За, Түмэн начингийн баруун өвдөг бол одоо ер нь бас нэлээд эртхэн хүртсэн байсан юм байна. За, хоёр ёстой сонирхолтой гоё барилдаан болсон. Даваанамын Батбаяр зүүн хөлд нүрээ буцсан. Дахиад зүүнд нүрсэн толгой ургалсан. Бүтэн эргээд гараад ирсэн дээ. Зүгээр төвшин төгс начин бол одоо ер нь дутуу мэх хийх. За, одоо хүний мэхэн дээр үлдэх одоо хоёроор Батбаяр хоёрын барилдаан зүүн дан шүүдгэний барьцан дээр Батбаяр шахагдаад буцсан. Зөрөөд өөрийн шахаа татсан. Мордсон, мордоон дээр нь дагаад эргэсэн. Үеийнхэн дундаас тодорч гарч ирсэн юм бөх. За, урдуураа сэнжигний барьцан дээрээс хөнтрөөд. За, сэнжигний барьцан дээрээс зүүн талдаа урдуураа хөнтрөөд идээ бол. За, шахаа татсан дайрдагч болоосоо хавирсан. Мушигсан. За, мушгаад аваа явцсан шүү. Дархан аймгийн Орхон сум яриад Алдар спорт руу Янжкастр. За, шахад татвал тэнцвэр алдуулаа шилдээ зүү хавираад баруун гар гадуур зодогны ард дараад баруун талдаа дайрч мушгаад өвдөг шороодулсан юм байна. За, шилдээд суга онгоцны барьцан түрээд дараад авсан улсын аварга бүрэн төгс баруун гар шуудганы барьцтай. За, урдуур хөндлөсүүлээд дайрч байх аваргын дээрээс. За, энэ за тэр чигтэн дайрчлаа. Увс аймгийн Давс 16 онд Санжаадан Бабархтай хоёулаа бас дараалж үлдчихсэн юм байна. За, шилдээд урдуур хөндлөн татаж дөрөв хөллүүлээд алсан шуудганы барьцан түрээд өмнөөс нь даазараа зөхиод дайрцсан. За, ер нь бол одоо манай бүхэлэгт дэвж арангаа бүхчүүдийн бас нэг онцлог байдаг. Гарын үзүүрийн барилттай гэсэн 24 оны улсын заа. За, хоёр талд нь сэнжигний барьц хэлгэж хөөгöd байгаа. Түрүүнд бол зүүн талд дахиад хөнтөрсөн. За, хөнтрөөд буцаж идээд хөнтрөөд зүүн талдаа тэгээд дотроос нь идсэн. За, буцааж идээс болгосон. Монгол үхэн өргөөний барилцааны талбай дэвэн дэвсээр гарч ирлээ. Юм барилдаа үргэлжлэнэ дээ. За дарсан, зөрөөд дарсан. Шуудганы барьцан дээрээс тулсан. За сайн татчин да Сүхбат. Татаа толгой зөрүүлсэн. Давуулсан Бүрэнтөгс аварга. Тосоо суугдсан. Мушигсан. Араар нь морддог юм болов. Буцаагаад авирсан мушигцаа. За баруун зүүн талдаа суугдаж мушгиад буцаагаад одоо зөрүүлж дарж мушгиад Арангай аймгийн Ашаад сумын харьяат. За энэ дээрээс одоо зүүн суугдана. За зүүн суугдаа зүүн талдаа мушгисан шуудганы барьцан дээрээс за наашаа цөмрөө далхангуут нь буцаад одоо зүүн тал руугаа цаашаа хавирцсан юм байна.